Сонгон архан дүүргийн 76 дугаар дунд сургуулийн 9-р ангийн сурагч Халууна дүүргийнхээ гэр бүл хөгжлийн хилцээр дамжин хөдөлмөрч хүүхдүүд цусланд амрах эрх авсан хүүхдүүдийн нэгээр сонгогдсон. Энэ нь түүнд энэ зун амралтаа сонирхолтой, үр бүтээлтэй өнгөрөх, амьдралдаа нэгэн дурсамжийн хуудас нэх боломжийг нь олгосон. Хүүхдүүдэд уйдах цаг өгдөггүй, бас ингээд одоо бид нар чинь гэртээ байвал утсаа оролттой л өдөр чимээ таардаг шүү дээ. Ерөөсөө утсаа оролттой ямар ч зав гарахгүй. Энийг бол эхний өдөртөө юунаас сурсан. Тэгээ нэг хоёр өдөрт хийсэн. Тэгээ энэ шир энэ ширмэл маань болохоор бид нэг хамгийн түрүүнд авчиад ер нь бол эсгээгээ хийж сурсан. Нойлураар тэгээ эсгээгээ хийгээд энийг ширчээ дараа нь эсгэрүүлээд тэгээ ингээд бүтээл болгоод одоо энийг ингээд бас эмжих төвтэй байгаа. Тэгээ эмжээр хийвэл энэ бүр гоё ялна. Яг түн шиг 240 хүүхэд энд ирж амрахта үеийнхэнтэйгээ хамт цагийг үр бүтээлтэй өнгөрөөсөн тэд үнээс ааж цагаан эдээ боловсруулж гэр барьж юм ойж гар урлалд суралцах зэрэг нүүдэлчин монголчууд бидний эрт идүүгээ цагт хийж байсан бас ирээдүй хойчод ч хийсээр байх хизээч мартаж үл болох нүүдэлчин соёлын үеийг шингээсэн олон ажлыг заалгажээ. Хийж үзээгөө гэр орн гэр мэртэй хийж байгаа юм энд ирээд яасаа хийж сурсан. Ояа зэнглээ тэгээд тоон тус чаддгүй байсан. Энд ирээд сурсан. Гэр барьж сураа чаддгүй байсан. Ер нь энд ирээд хийж сурсан. Тэгээд гэрийн бүслөөр татаж яаж уухийн сурсан. Байлын илүү сонирхолтой байсан. Ер нь гэр барих илүү сонирхолтой байсан. Бид нар бол одоо хамгийн гол нь бол Монгол ах уу гал зааж өгөх гэж авчирж ирсэн. Тэгээ хүүхдүүд маань бол айгүйх урамтай байдаг. Нэг юм заагаад өгдөөхөд заавал тэрийг одоо энийг цаашаа дахиад яаж болох вэ гэдэг юм энэ дээр биднээс дандаа эргэлт хийлж яддаг. Дараа дараагийнхаа дүүнертэй хүртэл ингээд зааж өгж яхад маш их баяртай. Сонгон архан дүүрэг хүн ам олонтой. Тэр хэрээрээ хамгийн олон сургуультай дүүргүүдийн нэг. Иймээс анх 3 жилийн өмнө буюу 2019 оноос эхлэн дүүргийнхээ хүүхэд залуусыг чадахжуулах үүднээс улсын хурлын гишүүн Хуульцод дотоод хэргийн сайд Нямбаатар санаачлаг гарган энэхүү цуслаг байгуулжээ. Үүнээс хойш 350 гаруй хүүхэд зуны амралтаараа хөдөлмөрч хамдан ажлын амтыг мэдрээд буцсан байна. Энэ жилийн хувьд гэхэд дөрвөн ээлжээр 240 хүүхэд хүлээн авсан байна. Өөрсдөө хоньны ноосоо угаагаад ингээд эсхий болгоод эсхийн дээр өөрөө зурга зураад за тэгээд зурга зурсныхаа дагуу өөрөө одоо оёод урдлаад ийм одоо эсхий бүтээлүүдийг төрүүлчих. Хөдөлмөрч хүүхдүүд цуслангийн маань даац ердөө жилд бид нар нэг 250 хүүхдийн хэмжээнд л зохион байгуулагдаж байгаа. Хоёрдугаарт энэ маань нөгөө хүүхдүүдээс төлбөр юу авахгүй болохоор бас хязгаартай 250. Цаашдаа бид нар мэдээж хэрэг энэ тоогоо нэмэгдүүлэх гэж бодож байгаа. Хөдөлмөр цуслан сонгон архан дүүргийн ахлах ангийн сурагчид үн төлбөргүй хамрагддаг, мөн найрамдал цуслангийн багш нарын удирддаг тусгай хөтөлбөрүүд хэрэгждэг учраас энд ирсэн хүүхдүүд сонирхолтой олон зүйлийг сураад буцдаг байна. Цааштай хамрагдах хүүхдийн тоог нэмнэ гэдгийг хэлж байлаа.